Шар хөдлөх, цагаан мах гарах болон нээгэрнэ. Юу хийх вэ? Эхлээд эхнээс нь авч үзье. Жирэмслэлтийн үед прогестероны хэмжээ нэмэгдэхтэй холбоотойгоор шар хөдөлдөг. Прогестерон нь хаалтуудыг сулруулдаг бөгөөд үүнд ходоод болон улаан хоолойн хоорондын хаалт ч багтана. Нэмж хэлэхэд өсч буй хүүхдийн ходоод гэдэсний замын эрхтнүүдэд үзүүлэх даралт. Ходоод ба улаан хоолойн орчин өөр өөр байдаг тул ходоодны агуулмж улаан хоолой руу орох нь хорсох мэдрэмж төрүүлдэг. Яах вэ? Өөрийн биеийн байдлыг ажиглаж шар хөдлөхөд хүргэдэг хүнсний бүтээгдэхүүнийг хоолны цэснээс хас. Хоол идсэний дараа шууд хэвтэж болохгүй. Хэрэв шар хөдлөх шинж тэмдэг эхэлбэл шүлтлэг рашааны уснаас нэг балга ууж болно. Цагаан мах гарах. Мөн гормоны өөрчлөлт болон өсч буй хүүхдийн судаснуудад үзүүлэх даралттай холбоотой. Хэрэв та цагаан мах гарч байгааг мэдэрвэл заавал шулуун гэдэсний эмч дээр очиж эмчийн зөвлөсөн шулуун гэдэсний лаа хэрэглээрэй. Өтгөний тогтвортой байдлыг ажигла. Өтгөн нь өдөр бүр зөөлөн, гэхдээ шингэн биш байх ёстой. Үүний тулд хоолыг сайтар зажилж, хоолны цэсэндээ псиллиум, Сибирийн эслэг нэмж, хүнсний ногоо идэж, их хэмжээний цэвэр ус уух хэрэгтэй. Мигрень, хувийн хэвшилт ямар ч толгойн өвдөлтийг мигрень гэж нэрлэдэг ч энэ нь буруу. Тиймээс толгойн өвдөлтийн шалтгааныг ойлгохын тулд заавал мэдрэлийн эмч дээр очих хэрэгтэй. Толгой өвдөх асуудлыг хүзүү, мөрний бүсийн массаж эсвэл ясны эмчид үзүүлснээр шийдвэрлэх боломжтой юм. Хэрэв энэ нь үнэхээр мигрень бол мэдрэл судлалын эмч жирэмсэн үед хэрэглэхийг зөвшөөрсөн толгой өвдөлтийг намдаах эсвэл багасгах эм бичиж өгнө. Мөн мигрентэй өдөр гэртээ байх нь илүү дээр.